사랑하니 암덧 구부르바드리 암호 바이스톡한 바이블기 이렇게 등수르치도 대통령을 주네 Баяр бүлгэлтээр
манай төсөлчд маань Энгийн тэмдэг дипломоо хүлээж авлаа. За. Энгийн нийт төсөлч нартаа сургуулаа амжилттай төгссөн хүмүүс хөтөлбөрөөр бүрэн судалж дипломоо гардан авсанд баяр хүргэе. Бидний төгсөлчд гэдэг бол Эрдэмтэн багш та бүхний бас энэ сургуулийн мөн Монголын урлагийн байгууллагуудын боловсон хүчин бидний нэр төрийн баталгаа болж та бүхэн үүнээс хойш энэ цаг мөчөөс хойш өөрийн ажил амьдралын урт аян их дараа эхлүүлж байна. Та бүхэн бол бидний багш нарынхаа зааж сургасан эрдэм мэдлэгээр жигүүрлээд өөрийгөө хөгжүүлж цаашаа өөрийгөө бас дэлхийн соёл урлагтай хүн нийлүүлэн авч явах ийм хариуцлагатай цаг мөч, ийм хариуцлагатай өөрийн амьдралын нувчраа руу орж байгаа юм аа. Бид өнөөдөр та бүхэнтэй хамт баярлаж, та бүхний сурч мэдсэн зүйлээр бахархан бас та бүхнийг энэ их хариуцлагатай их аянлуу өдөж байгаа юм аа. Монгол Улсын консерватор өөрийн төгсөгчдөөрөөдөдийг би өөрсдийн суралцж байгаа сурагчдаараа багш хамт олноороо ямагт бахархдаг. Бидний бахархлын нэгэн хэсэг өнөөдөр та бүхэн болсон шүү. Та бүхэн өнөөс хойш тэрхүү их бахархал төдийг үе. Тэрхүү их нэр төрийг нуруундаа мөрч өнөөдөр зөвхөн бакалаврын зэрэг авсан бол маргааш магистрийн зэрэг, түүний цаад өдөр докторийн зэргийг урлаг судлал, хөгжим судлал, дуулах ухаан нар авах ийм алхмыг бас зарим хийх тэр зам өнөөдөр та бүхний өмнө дардан зурааж эхэлсэн байгаа. Бид төгсөгчд бүрийнхээ мэрэгжлийн ур чадвар Монгол Улсын иргэн болж төлөссөн хүн болж төлөссөн тэр зан чанар, тэр чадвар, тэр мэрэгжлийн их өндөр түвшнөөр ямагт бахархах болно. Бидний бахархлыг, бидний нэр төрийг та бүхэн хадгалан бас өргөжлүүлэн, залхамжлуулан авч явах их үүрэг та бүхэн бас ногдож байгаа юм аа. Ингээд та бүхнийг бакалаврын зэрэг төдийг одоо цааш нь дэлхийн урлагтай хүн нийлүүлэн асах тэр дардан зам хүлээж байна гэдгийг онцлоод Эрдэмтэн багш нар суралцсан хамт олныхоо нэрийн өмнөөс төдийгүй удирдах зөвлийн нэрийн өмнөөс Монгол Улсын консерваторийн эрдмийн зөвлийн нэрийн өмнөөс дахин дахин баяр хүргэе. Ингээд та бүхний ирээдүй илч гэрлэр төөнөж сэтгэл татам байж уран бүтээлийн чинь арим их уран сан бялхлан цэцэглэн хөгжиж явах тухай гэсэн ерөөдийг дэвшүүлж байна. Хурай! Тэгэхээр багштай баярлалаа. Мөн төсөлчдөө баярын мэдчилгээ дэвшүүлж өг хэлнэ үү хэмээн Монгол Улсын консерваторийн удирдах зөвлөлийн дарга Монголын үндэсний урлагийн театрын уран сайхны удирдагч урлагийн Гавьяр Тэрдэн Цэдэн Иштаны хөө микрофоныг шилжүүлж байна. Сайн эхлэн төсөлчд төсөгчдийн маань нар гэрээхэн Эрдэмтэн багш нар ажилтан ажиллагсад нийтийн төгсөн хүмүүс энэ өдрийн халуун мэндийг хүргэе.